1 2 1 2 амьсгалын гарга алгуур алгуур Хейна О хочно Сайн байна уу? Окей. Чи яах гэж ойрхон байж ирэхгүй. Завгүй болоод л тэр. Чи найз залуудаа хэлсэн үү? Хизээ сэд өгнө гэж байна. Хүлээж бай. Дахиад хилээд өгье. Пакийн хадагтай бид ч үнэхээр хацтай юм аа. Сайн байна уу? Энийг хараач ямар хөөрхөн юм бэ? Үзэгсэнтэй байна шүү. Ийм хөөрхөн байх гэж. Яагаад ам бэ? Яагаад ингэж байгаа юм гэж юу? Хоёр нүртэй ич хөргөө амтэн. Чи юу гэлээ? Жүнионыг үгсэн гэвчтэй. Хичнээн худалч гисэн тийм үг гарлаа гэж юу? Эцэстээ миний ачаарл хийн сайн хүнтэй уулзраа үздэй. Юу гэнэ? Тэгвэл одоо хэлчих юм уу? Ай зохогч шүүж өнгөө бол Со Жүнион. Галзуур уу? Галзуураа юу? Түрүүлээд орж эх чинь дэлгүүр ярьж яхаа яваад найзуудтайгаа уулзчихад ирээ заа юу. Тэгдэ. Эх чээ танд санаа зовсгүй. За баярлалаа. Баяртай. Жүнгё. Зөвхөн энэ гэж үү? Дуртай юм авч ирнэ гэжтэй. Би их хүйтэн гомн дуртай юм л да. Айрдо царайч харахад их хэцүү болж. Өчиг дээр оройч ирээгүй. Ямар нэг юм болоо юу? Эмхтэй найзтайгаа уулзсан юм аа. Тийм болохоор хэцэгтэй ирж чадахгүй юм шиг байна. Эмхтэй найзтайгаа аяллаар явах гэсэн. Тийм үү? Сайн байна. Аштай юу та? Чин сэтгэлээсээ баяр хүргэе. Сүүх амттай байна шүү. Өндөгний цагаан дургүй юм уу? Үгүй. Энэ чиний штэ. Хамтан тэжээд ээ. Цагчих юм бол дууж дуулахгүй үг хэлэхгүй байх. Тэгвэл дахиад уулзахгүй гэсэн үг үү? Хэзээ нэгтээ дахиад уулзах байлж үү те. Сайн сууж уурай. Юу? Дургуцхгүй бол гойх юм байна.
Зочин минь уух юмар дайлахгүй. Төрүүл сонсон ки. Төрүүл сонсон ки. Төрүүл сонсон ки. Ахта. Харач яста гарч өгчээ. Би Нью-Йоркийн бүхэл газруудаа тэнд өчлөн явж үзээг юм гэж хайхгүй шүү. Тэгсэн байх нэ. Тэгсэн чи зовсны эцэд жагдаг ихчээр би ийм болчиход байгаа юм шүү. Тэр ч тийм шүү. Нэрэл жаргал ирэв биш үү? Үнэхээр сайн байна шүү. Ингээд нөгөө хээ сайн байгаа үстэй. Ястаа нэг ухаангүй уул байгаа. Ярилцлагын зэрэгцээ сэтгүүл зурга ахуулах плакат нь ч зөндөө олон болсон шүү дээ. Телевизээх нь ч үнэхээр их юм аа. Хөө. Тэгвэл мөнгө чих олж байгаа байх та. Жаахан одоо л эхэлж байна. Жүнийн маань хэцүү байна. Тийм шүү. Тэр гэлэх залуу нь Жүнийн найз гэлүү. Хэрэний өмнө огтхонч энэ тухай ярьж болохгүй шүү. Хидэн шийдэгдсэн болохоор тахиц сөх шаардлагагүй. Ойлгоо биз? Оо, би нэрэ бэлэг авч ирсэн. Бэлэг. Тэр чинь юу юм бэ? Энийг их танд. Хөөх, энийг. За, энийг танд. Энэ чиний. Йоонда ингэж хөөгөл даав ээ. Яагаад хилжсэн штэ? Урд нь саб клубт ажиллаж байсан отер ихч. Энэ хүн бол Жүнийн яав. Одрикс нөө. Дэмэ. Таны тухай их сонссон шүү. Чи чүе чонин гэдэг намайг. Намайг ими юу шиг гэдэг. Үнэхээр үзэлтэй юм аа. Яста нэр хөөх юм аа. Хай сам гуушин. Та жаахан. Эмман. Та жаахан бие барихгүй юу? Ман чинжээ басчё. Бараг ирчихлээ. Энэ бол хинч мэдхгүй миний дурсамждах газар. Жөнгө, чи анх удаа л энд өригдэж байна. Хэдхэн цаг л миний яриаг сонсоод өгөхгүй юу? Чамайг явчих юм бол би хинт ч Жүнийн тухай ярьж чадахгүй шүү дээ. Маш их баярлаа. Тэгэлгүй яг вэ? Хөтөлбөрөө явуулна. Байснараа. Хөтөлбөрийг одоо засч байгаа л да. Эмсигээ тасаад үгүй. Дуугаа таалаа сонсороо. За баярлаа. За оруулчи. Яста янцтай. Болчихсон уу? Нэг лгүй яах вэ? Сиэпи зөвшөөсөн үү? Нэрийг юу? Миний айлгуу гар утсны айны нэгдүгээрт орсон. Нэгдүгээрч юм. Тийм үү? Ингээд хэй хаачаа вэ? Утсан болохгүй нь? Өнөөдөр дасгалаа дуусгаад хөрөөж ирсэн юмсан. Өдөөс хойш тоглолт байгаа л да. Тийм үү? Цука. Баяр хүргэе. Тэвэр их ажилдаа явах шив дээ. Чиний л ач байхгүй юу? Юу та чи чиний сонголт бусад эрчүүдээс онцгой байна шүү. Эрдэнэ оллооч нуугаад байх юм бол тэнэг хүний зан. Эрдэнэ үлдсэлнтэй гялзаж байхдаа л үнтэй байдаг байхгүй юу? Энийг хорон гэдэг нь.
Чонсо, чонсо минь сонсох зовмор юм а. Йоги. Энд чаом адан. Анх иржсэн маань санаанд орчглоо. Ажуу маш хүйтэн тарами маань их салхитай өдөр байсан. Тэгээ би ёри маань их халуураад ухаан алдчихсан. Тэгэхэд Жуниа намайг үрээд доор идэг гэрлүүгээ гүн очсон гэлээ. Би нам унших их дуртай юм л да. Нам маш их уншсан. Жуниа надад хараагүй хүний нам хийж өгсөн юм. Америк руу авч явсан боловч хүргэ ахын гэрт орхиод ирсэн. Мэдээгүй юм байна. Байхалтай юм аа. Яаруу зантай болохоор чамаг явчих юм бол энэ тухай ярьж чадахгүй ах. Хурдан ярихыг хүссэндээ чамтай уулзчихвэн. 말이 많아진